Масктай сонсогдож байна уу юу? За, бид гурав Сэлгээ явж байна. Гадаа 31 градус халуун байна. Амка. Энд буцаад маск зүүж эхэлсэн байгаа. Тэ? Тэгээ бүгд маск зүүсэн байна. Хэдэн нас гэлээ, 5 наснаас гэлээ, 6 наснаас доош хүүхдэд бол маск зүүгээд хэрэггүй гэсэн. Тэгээ манай хүүхэд маскгүй явж байна. Тэгээд гол орж сэлгээ явж байна бид гурав. Гэртээ хоол ундаа хийцэн аваа явж тий. Халуунд масктай айгүй хэцүү юм байна. Амьсгалж чадахгүй. Дээрээс нь зүрх судасны асуудалтай хүмүүс бол бүр хэцүү юм. Тэ? Хэл гарах гээд. Гэж амьсгалдаг юм аа яа тий. Ам л муухай унц өөр юм. <laughs> Яг ингээ маскын дотор байгаа болохоор хүн яг нөгөө амныхаа үнэрийг үнэртдэг юм билээ. Ингэснээс ер нь би өглөө шүдээ угаал шээ. Тэгээд байхгүй юу? За, тэгээд гол дээр очиод бичлэгээ үргэлжлүүлье. За, ийм гоё устай газар байна. Манай хүү бүр ус руу орох гээд. Тэгээ хөөрхөн бас жижиг жижигхэн жараахаанууд явчих. Тэрүүгээр хум байна. Хүүхдүүдээ усныхан памперсыг аваагүй, тэгээд шалдалчлаа бүр. А? Бүдүүн харагдаж байна. Ай, амка бүдүүн залуу. Жаахан таргалцсан байгаа энэ гэдсийг харал та. За, явж ор. Хүүгээ битгий бүх биеэр нь оруулаарай. За шаа. Тэгэн бол даар чинь. Ус жоохон хүйтэн байна гэ. Also du bleibst nur da. Er will dich nur chillen. Гоё гоё шүү. Усны хувцас өмсөөд ус руу орноо. За, зүгээр л. Одоо дахиад тайрах болж дампын ус аймар хурдан ургачихдаг. Ой, гоё нэ минийхөө. Нэ, уг анигийнх наач гэсэн завийг авчдаг гэж тий. Оруулж гоё. Яана боожоо энэ амьтаа харчлаа. Харчлаа. Цамц нь алдсан байж таа. Оруулж гоё. Өө, хүйтэн юм байна шатси. Ja, wenn du drin bist, ist nicht so kalt. Sehr klar. Яана аймар том том жарааханууд ш тэр. Айнагон schwimmen боллоо гэнэ. Erst aufwärmen. In der Sonne. Ой, гоё нэ миний ой. Ой. Наам нар харин тийм тэгээ хүүхэд арчин гэдэг чинь. Гаргаж л надад буцаа орох гэдэг байх тий. Үй. Үй. тэрүүгээр хүмүүс завтай явж байна. Тэгсэн үү? Сэлээ чам гэ юу гэж зогсож? Тэгээ гараач тэгвэл. Энэ жоохон эерэг болохоор тэгж байгаа. За, амка сэлэх гэж байна. Сүртэй. Чи яаж наадахаа юу сурах гэж байгаа юм уу? Орол дээр сурах гэж байгаа юм уу минийхөө? Тэгээд ам руугаа идэх шин. Манай ам нь гэмтсэн. Нөгөө нэг уурлахаараа амаараа ингээд нөгөө шал мал руу нөгөө ингээд амаараа цохиод тэгээд яг ингээд уруулны дотор хэсэг нь ингээд гэмтсэн. Тийм ээ, Шаци? Яаж болсон? А? Яаж болсон бол бөмбөг. Амг болохоор амаар нь дүүрэн юм гарцсан байна гэсэн чинь үгүй байсан гэд дотроор нь баахан шүд мүдээр цохиж мохоод тэгээд. Тийм биз дээ, Тэлмүүнэ. Тэгсэн үү чи? Сая уснаас гаргасан чинь ус руу буцаж орно гэд уурлаад тэд уг нь олоолаа найз дээр уулзах гэж байсан. Тэгээд хэн завгүй гэд ажил төрөлтэй болоод ирээгүй ирж чадахаа больсон. Миний энэ дээр бас батга гарцсан. Анигаа зөндөө усанд авч яваа үсттэй. Миний гэдэс мэдсийгээ битэй. Йоо. Мөн аймар зогсоод авчнаад би тасаар. Чи юу идээгүй юм уу? Хэм байгаа маяга идэлтэй хүн хэм байгаа маяга өгөөд чи. Тэгээд юу хийж юм бэ үш? Google-д үзсэн ивт чинь энэ хоёр. Ээ чи юун дээр гიშгэд байна. Васа гэд нэртэй энэ яг Casa Mall-ны хажууд байдаг юм байна. Тэгээ ууны Casa Mall-н дээр буугаад тэгээд зүүн тал руугаа гараад тэр минийхөө зүүн тал руугаа гараад ирэхээр айгүй ойрхон 2 минут алхаад ороод ирдэг юм байна. Цэвэрхэн ийшээ ирж суувал зүгээр юм байна шүү хүмүүсээ. Хүү маань бүр ядарсан. Гол руу хоёр удаа оруулсан. Бүр ус руу орох гээд. Бүр ус руу орох гээд хөөрхий амьтан. Ус руу гүйгээд байсан. Тэгэхээр би тэр жоохон наашаагаа суусан байгаа мод руугаа. Тэгээд энэ хажуудаа хөөрхөн хүүхдийн тоглоомтой юм байна. Энэ яс энэ ар талаар нь орж ирсэн юм уу чи? Тэрүүгээр орж ирсэн юм уу тэрүүгээр юм уу? Энүүгээр орж ирсэн. Тийм газар байна. Нөгөө талдаа бас хүүхдийн тоглоомын талбайтай. Ядарч байна. Нүд нь яасан бэ? Нүд нь яасан байна? Аа, бас тэгнэ. Яг яадаг гэнэ. Яг яадаг гэнэ. Нүд нь хавцсан биш үү? Тэнд элсний волейбол байна. Тэ шат. Элсний волейбол байсан уу? За тэнд У-бааны буудал харагдаж байгаа биз. Ингээ У-бан явж байна. Ийм өндөр өндөр барилгууд байдаг шүү Австрид бас. Амкарын түрээ явахгүй бол би чадахгүй. Жоох өгсөр юм байна Амкад. Хүүхдээ тэргээ түргээ өгчлөө. Тэр аймар удаан яваа. Онгоц зайд байсан бол явчмаар шүү. За Амка тэрүүгээр хүүхдийн тэрэгтэйгээ явчих. Би тэд энэгээр шатаар гарч. Юм хүмүүс аягүй сонин лифтээр явах гээд идэх те ямар ч юм юмгүй. Хүүхдийн тэрэггүй чи тэнд урсдаг шат байсаар байтал. Урсдаг шат нь Тийм ямар хөлөөр явах гэж байгаа ш урсдаг шат байсаар байтал хүүхдийн тэрэг тэгээд нөгөө бэхэн голж түлэгч юу гэдэг билээ монголоор? Би тийм чил. А тэрэгцэр дээр суудаг хүмүүстэй барьцж байгаа юм шиг ингээд лифтээр явах гээд байдаг. Зарим жижиг мижиг лифттэй үед аягүй олон хүмүүстэй явах багтахгүй байх чинь. Тэрийг урд нь мэддэггүй байсан. Хүүхэдтэй болоод мэдсэн. За бид гурав гэртээ өрөөд ирлээ. Амка хүүхэдтэй ланч цаас өгч байна. Тэгээд түрүүн замдаа болохоор сая гэртээ орж ирээ сэрчлээ. Гэсэн чинь. Чи битгий худлаа инээж хэцүүлээ. Одоо өөрөө инээе. Хамаг яасан худлаа инээдэг болчихсон чи? Үнсгэжсэнээ больчихсон уу? За, бидний нэг өдөртөө байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзталаа. Баяртай..